Яачсан бас вэ? Бороо шоронд нь чивч үчих гээд бодлогогүй төртөө гомдож үчих гээд болох юмгүй бухимдаж үчих гээд боломж хүлээсээр хөксөрч үчих гээд хаашаач явсан дайруулж үчих гээд хан байсан ч дарагдаж үчих гээд хамаагүй хэрэгтэж хилдэж үчих гээд ханахгүй шоналт нь чирэгдэж үчих гээд гадны нөлөөгүй дарамтлуулж үчих гээд гадаадын жуулч тас нь ичиж үчих гээд гавьяагүй бөөнөртөө хараалгаж үчих гээд гавьхгүй лам нартаа доромжлуулж үчих гээд яачихсан юм бэ? Сонгосон төш мэдэн нутгтай зарчих гээд сохорсон төмнөн цонголтой худалдчих гээд солиорсон нийгэм нь маргаашгүй болчих гээд сонголтгүй залуус нь гадагшаа зүгтчих гээд алдсан нэгнээ амьдаар нь алчих гээд ашгийн төлөө бол нүтэйч ухчих гээд адгийн үйл нь улмал нэмэгдчих гээд амьдрах хүсэл аачмар амтарчих гээд Монгол гих юу ч үгүй мөхчих гээд Монгол гих түүхч үгүй мартагдчих гээд Монгол гих соёлч үгүй уусчих гээд Монгол гих бахархалч үгүй эзлэгдчих гээд яачихсан улс вэ? Яачихсан түмэн бэ? Яачихсан төр вэ? Яачихсан нийгэм бэ?